Би өчигдөр болсон юм ярьж өгөө. Хэнийг хэлэхгүй байхад болно шүү дээ. Өчигдөр бид хоёр ингээд орой харьж байсан байхгүй юу? Тэгээд гаражт машин тавьчаад тэгээ шөнө тэгээ нэг савлуур байсан хүүхдийн тоглоомын талбай дээр савлуур. Стример хийсэн гэдэг юм л. Өөж өөж ярина шүү дээ. Тэгээд бид хоёр гэртээ орохын өмнө тэгээд савлуурд ингээд өнөөдөр яаж нүд хүртэл нарч идэх юм. Тэгээд хоёр савлуурт нь гээд тэгээд хүүхдийн тоглоомын талбай дээр очдог байхгүй юу? Тэгсэн чинь тэгээд тэнд чинь хоёр хос байна. Тэ? Тийм. Нэг нь бүр За үгүй үгүй. Нэрийг хэлэхгүй шүү дээ. Үгүй үгүй, тэр үсний өнгө детальч хэлэхгүй. Та угаасаа юм хэлэх гээгүй байх чинь. Тэр би нөгөө юуг нь хэлчихсэн. Намайг хоолоогоор тэмжсэн. Тий. Тэгээ бид хоёр ингээд очоод тэгээд бид хоёр ингээд савлуур дээр савлж ирсэн. Савлж ирсэн. Тэгээ нөгөө хоёр болонгуут гусуураа гусч ирсэн. Тийм. Тэгээд яг ингээд хүүхдийн тоглоомын талбай дээр шөнийн 2 3 цаг үед. Тийм, 2 3 цаг үед. Шөнийн 2 3 цагийн үед тэгээд ингээд дөрвүүлээ байсан байхгүй юу? Тэгээд тэгсэн чинь Төгсөө юу гэдэг юм? Тийм. Тэ? Аа, тийм. Амар. Тэр би хэн бэ гэ гайхаад нэрийг хэлэхгүй байгаа. Тэр үгээл би асуудаг байхгүй юу? Тэр чи үгүй үзэгч байна. Аа за гэсэн чинь ойртоод ирсэн чи хөөе. Ойртоод ирсэн чинь ингээд дөрвүүлээ би бинийг харснаа таниад дөрвөн стример шөнийн 3 цагт манай барилга тоглоомын талбай таардгийг дөрвөн стример шүү. Дөрвөн стример ирсэн. Дөрвүүлээ би бинийг таньдаг. Тэр их сайн уучлаасаа.